Шууд цэргүүд хүртэл хийдэг байхгүй. Өөрөө ирэхгүй нь бол гоождог тийм. Би энд одоо хилээ манаж зогсож байгаа. Тэр хүнд ээж минь, аав минь те, ард түмэн минь, ах дүүс минь бүгд одоо амар амгалан те, сайхан унтж амарцгааж байгаа гэд тэгж бодохоор л ерөөсөө өөрөө ирэхгүй ингээд сэтгэл ингээд догдолдог гэдэг. Тэр яг үнэн. Үнэн. Тий. Тэгээ өнөөдөр бол хэдийгээр ингээд ингэх цаг гэд ингэхэд мэдээж Монгол улс хилтэй байна гэдэг чинь тэр улсыг тусгаар тогтносон гэж үздэг шүү дээ, тийм ээ. Тэгэхээр чинь одоо мэдээж одоо энэ үлгэр өргөн дэлгэр энэ уужим нутгийн хилийг хамгаална, а энэ хилээр явна гэдэг бол тэр бүр хүнд тохиохгүй тийм завшаан боломж. Яг тэгэхээр хилийн бүс, хилийн одоо тэр нутаг дэвсгэр гэдэг бол хэн дуртай нь явж очиод байдаг газар биш те. А тэр тэнд чинь яг ингээд нөгөө нэг онгон байгалаар одоо тэр юу гэдгийг тэр нэг сайхан одоо үзэсгэлэнтэй.